нийгмийн олон нийтийн ажилд одоо эмгтээчүүдийн оролцох оролцоог нэмэгдүүлэх хүрээнд олон талын арга хэмжээнүүд зохион байгуулагдаж байна. Одоо эрэгтэй улс төрчид, эмэгтэй улс төрчид хоорондоо туршлага тэр дотор одоо бас өөрсдийн тэр улс төрийн замлдах алдаа, оноо, сургамж туршлагаасаа бие биентэйгээ хуваалцаж ийм арга хэмжээ хийж байгаа нь их сонирхолтой бөгөөд их үр дүнтэй юм байна гэж миний хувьд бол үзэж байна. Энэ бол үр нөлөөгөө өхөн дамжиггүй. Ягаад гэхээр бүгд бас бие биенд нь онцлог тийм түүхүүд бас байдаг юм байна. Тэгээ энэ болгоныгоо бас хоорондоо хуваалцах зүгээр юм амьд уулзалтууд бас хийж олон л хиймээр юм байна. Тэгээ нэг бас зохион байгуулж бие биентэй нуулзуулах, туршлах, судлуулах ийм боломж олгож байгаа бас энэ бүх зохион байгуулагч дэмжигчдэд бас баярлаа гэж хэлье.